Арим төр хэмсэгчтэй ам нэвэл зочны ярьслаг эхэлж байна. Энд та бид Арч намын үндэсний бодлогын хорооны гишүүн, улс төр судлаач Баатар Хөөг үрээд байна. Тэгэхээр өнгөрсөн 8 жилийн хугацаанд нэг нам ирэх барилалтаа. Тэгэхээр танай Арч нам энэ хугацаанд янз бүрийн л одоо тийм зөрчилдөөн дунд явж ирлээ. 2 тамаг, 2 даргатай болж хувирлаа. Олон фракцад хувирлаа. Одоо ингээд нэг дарга, нэг тамагтай болж одоо чадсан гэж байгаа боловч яг танай намын мөрийн хөтөлбөр чинь юу нэр ирэх хэрэгчтэй өрсөлдөх хэмжээнд оч чадж гин үү? Та юу хөндлөнгөөс юу гэж харж байна? За нэгдүгээр улс төрийн нам гэдэг институцийг бид их зөв ойлгох хэрэгтэй байгаа. За улс төрийн нам бол ирэх хэрэгж байгаа нам бол дандаа шийдэл танилцуулах хэрэгтэй. За сөрөг хүчний нам юу хийдэг вэ гэхээр дандаа асуудлын дарааллыг гаргаж ирэх хэрэгтэй. Монгол улсад тулгамдж байгаа хамгийн тулгамдсан асуудал яг юу юм бэ гэдэг энэ дарааллыг бол сөрөг хүчний намууд нь гаргаж ирдэг. Тэрнийг шийдэх шийдэл боломж ирэх мэдл бүх юм зүйл нь бол ирэх хэрэгж байгаа намд байдаг л да. Тэгэхээр Арчс нам бол өнгөрсөн жилийн хугацаанд нөгөө дотоод зөрчил бол нээлттэй байсан. Энэ дотоод зөрчлөө шийдсэн. Гэхдээ намын дотоод зөрчил бүрэн шийдэгдэх ямар ч боломж байдаггүй. Яагаад гэвэл Арчс намын үндсэн үзэл санаа бол нөгөө олон ургалж үзэл санааг дэмждэг нам. Тийм учраас дотоод зөрчил нь бол ил байдаг. Тэгээ саналаа хураагаад олонхан шийдэд явах ийм зарчим дүрмтэй. Гэтэл өнөөдөр улс төрийн нам гэдгийг юу гэж одоо ойлгоод байна вэ гэхээр төрийн дэрэгдэх институт гэж ойлгоод байгаа. Үгүй. Энэ бол иргэдийн дуу хоолойг төрд хүргэдэг, шийдвэр гаргалтанд хүргэдэг одоо ард түмний гүүр нь байх ёстой байхгүй юу? Гүүр нь байх ёстой. Гэхдээ танай нам бол ард түмний гүүр байж чадахгүй. Ингээд дотроо хөлөө жийлцээд ахаар юу ард түмний гүүр байхгүй өөрсдөө нам гэдэг одоо тэр оршин тогтнох энэ асуудал нь бас эргэлзээтэй болж хувирсан шүү дээ, тийм үү? За нэг хэсэг удирдлагын төвшөнд бол зөрчил байсан нүгөө бол байсан. Аа мэдээж арчсан нам ард түмний хүчтэй гүүр хийчих юм бол дараагийн сонгуульд амжилт олох гээд байна гэж олон хүн боддог. Тийм учраас зориуд бас арчсан намыг ард түмний гүүр байлгахгүй юм бодлого бол маш их явагддаг. Одоо ч явж гээ, өмнө ч явж ирсэн. Энийг бүгдээрээ мэдж байгаа. За арчсан намын тухайд бол мэдээж шүүмжилттэй зүйлүүд бол байдаг. Энийг бол арчсан нам нээлттэй хүлээж авч чаддаг. Иргэдээ сонсдог. Шүүмжилттэй бол нээлттэй байдаг намаа л гэж би хувьдаа боддог. Та нэг хэсэг энэ намын гинсэг байсан шүү дээ. Хэдийгээр ингээд сонгуулаар ялагдл хүлээгээд ажиллаа өгсөн гэж байгаа боловч ерөн зүгээр тухайн үед танай нам бас ялах боломж байсан тийм үү? Тэгэд юун дээр алдчих гэж одоо харж байна. Мэдээж олон шалтгаан байгаа. Бүгдийг ярил их маргаантай зүйл болно. Хамгийн гол асуудал тэр үед ковидын үе байсан учраас ковидоос шалтгаалаад Арчсан намын нэр дэвшигчид магадгүй Арчсан нам өөрийнхөө бодол санааг төмөө олондоо ойлгуулахын ажлыг сайн хийж чадаагүй. Тэгээ Арчсан нам бол энэ 34 жилийн хугацаанд нэг удаа олон болсон, олох болсон. Нэг удаа олоолаа болсон. Нийслэлд бол энэ 34 жилийн хугацаанд нэг удаа л ялсан байхгүй юу? Гэтэл бол төмөн олон бол энэ Монгол ардын нам, Арчсан нам хоёр ямар ялгаатай юм бэ гэдэг энэ ялгааг нь сайн ойлгуулаагүйгээс болоод, сайн ойлгуулж чадаагүйгээс болоод бол бид нар ялагдл хүлээсэн гэж боддог. Одоо 126 гишүүнтэй парламент бүрдэж байна. Энэ 126 гишүүний хідэн танай намынх байх магадaltaа гэж бодож байна. Судлаачид өөрөө өөртөөхөө нэг өнцгөр ингээд судалгаа хийчихдэг шүү дээ. Ерөн хэрвээ та нар тултал нь одоо сонгогчтойгоо сайн ажиллаад ижил төвшөнд өрсөлдөж чадах юм бол хэдэн үе санал авах магадaltaа. Мэдээж энэ удаагийн сонгуульд Арчсан нам ялах магадал маш өндөр байгаа. Бүр ялах магадлал. Ялах магадлал. За яагаад вэ гэхээр энэ сонгуулийн тогтолцоо өөрөө нэг нам хитрхи олонх болох магадлал бас бага байдаг. Өөрөө сонгуулийнх нь тогтолцоонд юм байхгүй. Тэгэхээр сонгуулийн тэр санал авж байгаа дүрм зарчмаасаа шалтгаалаад нэг нам хит олонх болох уугүй юу гэдгийг шийдэгдэв. Тэгэхээр энэ удаагийн сонгуулийн холимог тогтолцоо өөрөө энэ хоёр нам бол хоёулаа их ойрхон санал авах боломжтой сонгуулийн тогтолцоо. Тэгэхээр ойрхон санал авна гэдэг чинь эвслийн засгийн газар байгуулахаас арахгүй байдал үүсэх магадлалтай. Тийм үү? Аль нэг нь хитрхи олонх болж чадахгүй. Тийм учраас эвслийн засгийн газар байгуулагдах магадлал өндөр байна. Гэхдээ эвслийн засгийн газар байгуулагдахаар нэг талаараа одоо ямар нэгэн хариуцлага хүлээх тийм нам байхгүй болж хувирдаг. Би бинлүүгээ жихэд асуудал урагшаага явахгүй ингээ гац магадлал байдаг. Та юу гэж харж байна? Яг улс орны хэмжээний томоохон эдийн засгийн мега төслүүд бол эвслийн засгийн газрыг хөдөлдөг. За. Ер нь бол учир юу юм бэ гэхээр маргаантай төслүүд байдаг.
Энэ төслүүд бол Эвслийн засгийн газрыг хөдөлдөг. Ер нь Монгол улсын эдийн засгийг нуруун дээр авч явдаг нэг том үйлдвэр бол Эрдэнэ төлөвлөр байдаг. Нуруун дээр одоо ялтчгүй маргаантай сайн муугаар хэлэгддэг оюу толгой төсөл байж дэн тийм ээ. Томоохон энэ төслүүд байдаг. Тэгэхээр одоо юу гэдгийг төмөр замын томоохон төсөл байх юм уу? Логистик ачаа тээврийн томоохон төсөл байх юм уу? Дараа дараагийн эрчим хүчний том төслүүд эгийн голч гэх юм уу? Ийм том хэмжээний төсөл бол улс төрийн манлайлал мэргэжлийн шийдвэр гаргагчдын хамт хөдөлдөг. Тэгэхээр улс төрийн манлайлал нь дандаа ийм Эвслийн засгийн газрын хөдөл хөдөлсөн тохиолдлууд байдаг. Эс бүгөөс одоо нэг нам нь олон холоод нөгөө нам нь хитрхийх улс төржүүлээд байх юм бол энэ парламент дээр хөдөлөхгүй гаццдаг тохиолдол байдаг. Тэгэхээр Эвслийн засгийн газарт бол сайн зүйлүүд бол зөндөө байгаа, бас муу зүйл зөндөө байгаа. Яагаад гэвэл хэн хариуцлага хүлээх юм бэ гэдэг нь ойлгомжгүй байдаг. Хэн хариуцлага хүлээх юм бэ гэдэг нь ойлгомжгүй байдаг. Сайн тал нь бол эдийн засгийн сайн шийдвэр гаргах одоо боломжтой гэж би харж байгаа. Тэгээ хамгийн сүүлд нэг анхаарал татсан асуудал бол энэ зоргийн хөшөөг нүүлгэж оронд нь одоо өндөр барилга барина гэдэг асуудлыг танаа намаас тавьсан. Тийм учраас одоо хотын дарга Нямбатар бол энийг эсэргүүцсэн гэдэг ийм мэдээлэл гаргасан байлаа. Энэ ямар учиртай юм бэ? Та нар ч одоо арчлалынхаа удирдгчийг хөшөөг зөөх хэмжээндээ тгийж ядуурсан юм юм уу? Би бол тэр мэдээлэлтэй бол танилцсан. Тэр мэдээлэл бол одоо худлаа мэдээлэл байлээ. За 20 оны үед л бас сонгуулийн үеэр яригдчихсэн мэдээлэл. За. Зоригийн хөшөөний тухай одоо зориг асны хөшөөг нүүлэх үү, нүүлэхгүй юу? Энэ одоо газарт орсноо ороогүй юу гэдэг. Тэгээ би бас намын удирдлага хийж байхдаа намынхаа дарахтаа ярилцчихлээсэн сэдв. Тэгээд бол тэр хөшөө бол тэндэ байна л гэдэг шийдвэрийг бол арчсан нам гаргасан. Мэдээж тэр газрыг одоо ямар зориултаар ашиглах вэ гэдэг бол цэвэр Нямбатар даргын мэдлийн асуудал байхгүй юу? Өөрөөр танаа намаас тийм хүсэлт гаргасан үү? Манай намаас хүсэлт бол гараагүй. Тийм хүсэлт гарсан бол тэр чи одоо хүсэлт нь энэ байна гэж цаасан дээр одоо нэг юм гарын үсгтээ хүсэлт байж тараая да. Тэгэхээр юу зураг гараад ирэв? Тэр зураг чи ил болох ёстой шүү дээ. Тийм зураг бол арчсан намын зүгээс бол ямар ч гараагүй байхгүй юу. Тэгэхээр би энэ мэдээлэл гарсны дараа намынхаа удирдлагаас хүртэл дахиж уцсаж асуусан. Ийм мэдээлэл яваад байна. Та нар бас тайлбар өгөхгүй бол хүн амтан одоо буруу ойлгох вэ гэсэн. Албан ёсны тайлбарыг бол арчсан нам өгсөн. Арчсан намаас бол тийм хүсэлт гараагүй. Ер нь Улаанбаатар хотод энэ газрыг ямар зориултаар ашиглах вэ гэдэг бол аль нэг улс төрийн нам бол шийддэггүй. Нэг зүйлийг бид нар ойлгох хэрэгтэй. Энийг бол цэвэр хотын дарга шийддэг. Гэхдээ манай нам бол тийм хүсэлт өгөөгүй. Аа тэр ямар зураг яваад байна вэ гэж бодлоо. Тийм зориултаар одоо ямар зориултаар ашиглах гэж байгаа юм бэ гэдэг бол илүү нээлттэй улаан одоо хотын дарга бол энийг гаргаж тавих хэрэгтэй. Ер нь бол би энэ далимд юу хэлэх гээд байна вэ гэхээр энэ газрууд ямар зориултаар ямар хэдэн оны үед ямар шийдвэрээ гаргасан бэ гэдгээ ил тод зарлах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ Улаанбаатар хотын газрын харилцааны асуудал юм бүрхэг тэгээд юм устны сэдв байдаг байхгүй юу. Тэгээд энэ зоригийн хөшөө хэрэг нүүлэх дээр тулах юм бол арсан албаны байрны өмнө аваа чи эсвэл зориг сангийн тэнд аваа чи гэдэг нэг юм бас мэдээлэл давхар яваад эхэллээ. Тэгэхээр би одоо үнэн юм байна гэсэн ойлголт төрөхөөс арахгүй л байна шүү дээ. Тэгээд та бол худлаа гэд. Би бол худлаа гэж бодож байна. Тэгээд тийм үнэн юм байвал одоо энэ өнөөдөр эмийн сонсгол хийж шүү дээ. Эмийн чанарын сонсгол бүнтэй адилхан Улаанбаатар хотын газрын харилцааны сонсгол бол хийгээсэ гэж бодож байгаа. Хий гэж бид нар шахаж байгаа бас. Ер нь бол энэ Улаанбаатар хотынхаа энэ газрын харилцааг хэн нь ямар зориултаар энэ газраа өгсөн юм бэ гэдэг нь их ойлгомжгүй байгаа шүү дээ. Би та нарт би одоо танд нэг л баримт хэлмээр байгаа. Бид нар одоо Улаанбаатар галерей гэдэг одоо компани нэрлээд яг одоо говь дэлгүүр энэ төр байдаг шүү дээ, тийм ээ. Тэрнийг дуудлага худалдаагаар Батуул даргын үйд Сүхбаатарын талбайн зүүн талын газрыг дуудлага худалдаагаар явхад нэг 24 орчим тэрэм дүгрэг төсвийн орлого болж орж ирж байгаа. Тэр 24 тэрэм төгрөгөөр Улаанбаатар хотод бид нар 16 байршилд баг сургууль цэцэрлэгийн цогцлбарыг байгуулсан. Яг түүнтэй адилхан өнөөдрийн төв талбайг тойрсон энэ өндөр байршингуудын орлого нь одоо төрийн санд орсон юм уу гэхээр байхгүй. Ямар зориултаар гараа явах вэ? Хотын төвийн газруудыг ингээд олон тэрбумаар хөдөлсөн тийм сураг байгаад идэг. Тэр нь одоо хаашаа яаж зарцуулагдсан тодорхойгүй байна. Тодорхойгүй. Тэрэм дуудлага худалдаагаар ихэнхэн зарагдаагүй. Өөрөөр хэлбэл төсөл сонгон шалгаруулна гэдэг нэрийн дор зүгээр л бие биендээ бэлгэлсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр өнөөдрийн энэ улсын хурлын энэ хаврын чуулганаар шийдэх ёстой нэг зүйл бол энэ Монгол улсын газрын харилцааны асуудал дээр аудит хийх хэрэгтэй. Хэн ямар зориултаар хэдэн онд авсан юм бэ? Энэ дуудлага худалдаагаар авсан юм бол төсөл тэр мөнгө нь орсон юм уу? Аа, төсөл сонгон шалгаруулна гэдэг нэрийн дор бие биендээ бэлгэлсэн биш үү? Гэтэл бид бол 34 жилийн хугацаанд нэг удаа нийслэлийг удирдах таарцсанаа газрыг бол зүгээр дуудлага худалдаанд оруулсан. Үүний нэг жишээ нь бол Зүхбаатарын талбай тэр зүүн талын газрыг 24 тэрэм төгрөг хүрсэн шиг санаж байна. Тэр мөнгө нь шууд одоо хуулийн өснийхээ дагуу төсвийн орлого болоод явсан.
Магадгүй одоо ингээд энэ төвшүүдийн уртлах танаа намын одоо энэ үлсийн хоёр дахь байшингаа ч гэсэн нэг өдөр гад сууж явах бий дээ гэж боддог. Энэ бас манай намын байшин бол бас биш юм байгаа шүү дээ. За тэгээ танаа нам эзэмшээд өмчлөөд байгаа юм биш үү? Одоо Улаанбаатар хотын газар дээр үйл ажиллагаа явуулж байгаа ажхны гэж бол ихэнхдээ эзэмших хэрэгтэй байдаг. За ашиглах хэрэг гэдэг нь бол тэр одоо газрынхаа эзэмших хэрхэн гэрчлэгийг тавиад банк санхүүгийн байгууллагад очиод энэ одоо миний өмч юм а гэж хэлэх бол боломжгүй байдаг зүйл байхгүй юу? Тэгэхээр өмчлөх хэрэг бол шилжих бол тэр дуудлах худалдаагаар заавал худалдаа авсан байдаг байхгүй юу? Дуудлах худалдаагаар. Дуудлах худалдаагаар аваг бол тэр газрын эзэмших хэрэгтэй л байгаа. Эзэмших хэрэг гэдэг бол тэр Монголын ард өмнө л өмч байхгүй юу? Нийслэлчүүдийн өмч, нийтийн эдлбэрийн газар байхгүй юу? Тэгэхээр тухайн жилээр өөрөө л хэм бол 15 жилээр юм уу, 5 жилээр юм уу, 60 жилээр тэр газрыг эзэмшиж идэг. Танаа тэгтээ нам дур мэдээд худалдаж хэм үү? Эсвэл нураагаад өөр юм барих боломжгүй гэсэн. Боломжгүй байхгүй юу? Аа за. Боломжгүй байхгүй юу? Ер нь ингээд манай одоо иргэд олон төмөндөө зөв мэдээл өгөхөд бол энд нэг барилга бариад доор нь байгаа нийтийн эдлбэрийн газрыг дур мэдээд хэн нэгэн хүн шилжүүлэх юм чинь боломж байдаггүй. Тэгээ яад худалдаад байдгийг газрын сан. А ямар үед худалдаад байна вэ гэхээр би одоо хэлэхэд тэр ашиг өмчлөх хэрэгтэй байгаа байхгүй юу? Өмчлөх хэрэгтэй бол ингээд худалдаад зараад байна л гэсэн санаа хэлж ээ л дээ. Одоо нэг 0.7 га газрыг өмчлөдөг шиг. Өмчлөдөг шиг тий. Тэгэхээр өмчлөх хэрхийг яаж олж авч ийнэ вэ гэхээр дуудлах худалдаагаар авсан байх хэрэгтэй байхгүй юу? Тэр авсан төлбөр нь төрийн санд орсон. Төрийн сан тэр мөнгөөр нь одоо юу гэдгийг сургууль цэцэрлэг зам талбайгаа барьдаг байхгүй юу? Тэгэхээр Улаанбаатар хотод байгаа энэ өмчлөсөн газруудыг л их тод зарл гэдэг. Улаанбаатар хотод одоо нийтийн өмчийг шамшигдуулсан, хулгайсан, буруу замаар газрыг авсан, богд уулыг тойруулаад өнөөдөр тийм ээ ам амаар нь хашаа татцсан байгаа шүү дээ. Бүгдээрээ энэ бол одоо байгаль орчны зориултаар авна гэдэг нэрийдлэр байгаль орчны яам туул голоос урдлын газрыг тусгай хамгаалтын бүс гээд өгчдөг. Тэгээ энд нь бол үнэхээр аяилжуулчдын зориултаар ашиглагдж яаг үгүй орон сууцны хороол босч байгаа шүү дээ. Тэгээ энэ асуудлыг улсын хурал өөр дээрээ татаж аваад нээлттэй сонсгол хийгээд буруу шийдвэрүүд бүгд нь буцаах хэрэгтэй. Тэгээ би нэг зүйлийг бас гайхаад байдаг байхгүй юу? Ирэх барьж байгаа нам бүх эрх мэдэл нь энд байгаад байгаа. Бүх эрх мэдэл нь байна. 8 жил болж байна тийм ээ. Энд ийм буруу шийдвэр байна аа. Ийм алдаа болсон байна аа. Одоо энэ засгийн газрын үүд ингэжээ. Энэ засаг даргын үүд ингэсэн байна гэдэг энийг ерөөсө буцаадаггүй. Ирэх барьж байгаа нам одоо өнөөдөр ардсан намыг хүмүүс хүмжилдэг байхгүй юу? Та нар сөрөг хүчнээ хийхгүй байна гэж. Ирэх барьж байгаа нам өнөөдөр ирэх барьж байгаа нам шиг байхгүй байхгүй юу? Ирэх барьж байгаа нам бол нэг хэсэг нь сөрөг хүчин, нэг хэсэг нь ирэх барьж байгаа нам. Хоорондоо юу ярьж яах нөхөр яг үнэн хэлэхэд хулгайл ярьж байгаа. Чи их хулгайсан, би бага хулгайсан. Гэтэл өнөөдөр Монголд бол энэ нэвтрүүлгэр ч гэсэн бид нар хөгжлийн бодлогол ярьмаар байгаа байхгүй юу? Ямар бодлогоор хөгжих юм бэ? Дараагийн 5 жилд одоо жишээ нь хийх юм аямаар байна. Тийм, дараагийн 5 жил танаа нам ямар байр суурьтай байгаа. Тэ мэ? Эрүүл мэндийн одоо тогтолцооны асуудлыг яаж өөрчлөх юм? Тэтгэврийн ямар реформ хийх юм гэж үг нь ярьмаар байгаа байхгүй юу? Гэтэл улс даяараа юу ярьж яах вэ гэхээр хулгай таарж ярьдаг болсон. Одоо улс даяараа юу ярьж яах вэ гэхээр ирээдүйн цаг дээр ярьж байна. Манай төр 2028 онд ингэн, 2032 онд ингэн, 2040 онд ингэн гэж. Энэ 34 жилийн алдаа завхарлыг яг мэрэгжлийн хөв дүгнж байгаа нэг ширхэг дүгнэлт талах. Монгол улсад өнөөдөр хөгжлийн тухай маш их хурл болж байна. Хөгжил бол алах. Гой гой нэртэй хөгжлийн форум болж байна. Хөгжил алах. Хурл ихтгэр нөгөө ажил мууддаг гэж өнгөрснөө бид нар дүгнээд одоо яг зөв дүгнэлт хийж байгаа зүйл үнэн дээр алах байна шүү дээ. Одоо жишээ нь Улаанбаатар хотыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө 2020 он хүртэл төлөвлөгөөний биелэлт 29% байгаа байхгүй юу? 29%. 70% биелээгүй. Тэгээ яагаад биелээгүй юм бэ гэдэг дээр хинч дуугардаггүй. Гэхдээ дараагийн 30 жил Улаанбаатар хотыг яах вэ гэж ярь явдаг. 29% гэдгийг та хаанаас гаргасан тоо юм? Энэ нэг мэрэгжлийн байгууллагууд дүгндэг байхгүй юу? Улсын хурал дээр ерөнхий төлөвлөгөө баталдаг. Тэгээд тэр хууль болчихж байгаа байхгүй юу? Улсын хурал баталж байгаа учраас хуультай адилхан болж байгаа. Гэтэл энэ хэрэгжилт төлөвлөгөө буруу байсан байж магадгүй. Төлөвлөгөө хэрэгжүүлэхэд ямар алдаа байсан бэ? Ингиж дүгнээд дараагийнхаа бид нар хөгжлийн тухай ярихгүй бол бидтрийн бүх төлөвлөгөө хоосон лоозон болчихно. Тэгэхээр одоо ингээд улсын хурал дээр ингээд эмийн чанар стандартын асуудлаар нийлтэд сонсгол хийж байгаа юм гэж байна шүү дээ. Тэр ер нь Монгол улсад ер нь хэрэглэгдэж байгаа эм тарианы чанар бол ерөөсөө маш эргэлзээтэй байна. Тэрийг нь одоо хяндаг лабораторич ойлголтой ажиллаж чадахгүй байна гэдэг ийм асуудал байна. Эм дээр ер нь танаа сөрөг хүчин ер нь дуурах цаг болсон юм шүү. Яг хоёр нь энэ бас иргэд олон төмөн чөөрөө бас их зөв өнц юмыг олж харддаг. Хүүхдтэй эм өгөөд идэхгүй бүр дортоо тайнал гэж байгаа шүү дээ. Тийм учраас одоо гадны мэрэгжлийн хүмүүс бол Монголд бол сайн эмч байна, им алгаа гэж байгаа.
Үнэхээр хуурамч юм орж ирдгүүг бол орж ирдэг. Ийм одоо магадлал маш өндөр байдаг. Тэгээ нэг бол шийтгэх бол шаардлага байгаа. Зүгээр өнөөдрийн энэ сонсголоос бид нар бас их үрдэнтэй байгаасаа гэж бодож байна. Одоо бидний хэрэгжилж байгаа энэ тариа ингээд чанаргүй байна гэдэг асуудлыг яриад байгаа мөртлөө яг одоо хаандхын ямар юм нь чанаргүй юм бэ гэхээр яг ингээд тодорхойлоод хэлчих ийм хүн алга байна л да. Тэгэхээр энийг одоо бид нар иргэн хүн жишээлбэл өөрөө одоо тодорхой мэдлэгтэй байх шаардлагатай л болж байгаа шүү дээ, тийм үү? Яг нь ер нь бид нар чинь монгол хүнийг ингээд дундаж наслтыг яаж одоо нэмэгдүүлэх вэ гэдээ аваад үзэхээр эрэгтэйчүүд нь их одоо дундаж наслт нь хэрцэнгүй бага, эмэгтэйчүүд нь дундаж наслт нараа илүү байдаг л да. Гэтэл л одоо дэлхийн одоо тэтгэврийн реформ ингээд ярьж яхад одоо 100-аас дээш настай хүн анх удаага Японд бол 20 саяг давж яана л да. Ер нь бол ингээд Азийн орнуудын дундаж наслт бол огцом нэмэгдэж байна. Тэгэхээр энэ илэрхийлж байгаа нөхөр Азийн орнуудын дундаж наслт бол маш тогтвортой нэмэгдэж байгаа. Хоёрдугаарт монгол хүмүүсийн дундаж нас тэднэртэй харьцуулахад нэмэгдэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр яах вэ гэдэг дээр ингээд судалгаа хийгээд үзэхэд монголчуудын өөрсдийнх нь эрүүл мэндийн тогтолцооны өөрчлөлт. Хоёрдугаарт бидний нөгөө эрүүл мэндийн боловсрал байгаа байхгүй юу? Иддэг, уудаг юмний чанар, тэгээ энэ орчин тийм ээ. Өнөөдөр энэ утаа одоо энэ дээр бид нар бас цэг тавья гэж би бол нэвтрүүлэх тэлээд байгаа. Үүнхээр энэ сайжруулсан түш гэдэг зүйл чинь үүнхээр одоо хавдрын тийм нөлөөл байх юм уу гэдэг дээр яг ийм тодорхой дүгнэлт хэлэхгүй бол эмчнэр бол энэ болохгүй байна гэж хэлээд байдаг. Хэмчт бол одоо энэ бас эргэлзээтэй байна гэж хэлдэг. Тэгэхээр энийг айгүй энгийнээр шийдээд өгөөч гэж би хүсдэг байхгүй юу? Нөх энэ дээр маргалдаал уус төрж удах хэрэггүй. Сайжруулсан түвшээ олон улсын 3 лаборатори шинжилүүлчих. Тэгэл болоо. Тэгээ энэ үнэхээр төлөхгүй л энийгээ зогсоо. А төлж болохоор л энэ одоо албан ёсныхоо энэ болох юм байна гэд хөндлөнгийн байгууллагын шинжилгээг үзүүлэхгүй бол энэ өөрөө үнэн худал нь мэдгэдэггүй. Үнэн худал нь олддоггүй ийм цоврал яриа бол. Цоврал яриа бол. Дахиад энэ намар энэ сайжруулсан түшийг одоо энэ түшийг хэрэглэх үгүй юу гэж. Юу сайжруулсан байтугай бүр түүхийн нүүрснээсээ дордуулсан түш бош хувраад байна л гэж яриад байгаа юм. Ер нь бол төр өөрөө шийдвэр гаргахдаа данда шийдвэрийн алдаа хийсэн байлээ. Юу юм бэ гэхээр бид утаатай тэмцсэн байхгүй юу? Утаа гаргаж байгаа тэр үндсэн өгчлөлтэй тэмцээгүй. Та өөрөө мэдж байгаа. Маш олон үнтэй ярьслах хийсэн. Эхлээд бид нар юу хийсэн? Түш 100 хүн орчсон. Дараа нь бид нар янданд нь шүүлтүр тавих гэж оролцсон. Дараа нь бид нар энэ гэр дотор утаатай байна, цэцэрлэг дотор утаатай байна гэж дотоод орчны агаарын цэвэршүүлдэг тийм одоо төхөөрөмж тавих гэж үтсэн. Дараа нь бид нар бол юу юм бэ гэхээр түшийг солилж одоо сайжруулах гэж оролцсон. Нийтдээ нэг 2.5 их 80 төгрөгээр зүгээр л бизнес хийцэн. Бизнес хийцэн. Ха үндсэн шалтгаан юу юм бэ гэхээр манай нийслэлийн ардсан намын одоо гаргаж тавьсан гэр хороолын дахин төлөвлөл байсан байхгүй. За. Үндсэндээ л яндангүй болох хэвээр. Тэр чинь тэгээд бүтлгүй л болж хувирсан. Яндангүй л болох хэвээр. За. Тэр бүтлгүй болоогүй. За. Тэнд жижигхэн нэг дахин алдаа байсан. 24 байршилд эхлүүлсэн л байхгүй юу? 24 байршилд. Бид нар бол үндсэндээ тэрнийг нэг 5 юм уу 6 байршилд эхлүүлэх хэрэгтэй байсан. 5 юм уу 6 байршилд. Тэгсэн бол энэ амжилттай явгаас. Тэгэхээр энэ 8 жил бол зүгээр энэ бэр хороолыг хайцсан байхгүй юу? Хайцсан байхгүй юу? Хайчаад одоо яг нэг дэд бүтц гэдэг юу гэдэг лээ? Сэлб дэд бүтц, баян хөшөө дэд бүтц гэдэг ингээд дэд бүтцээр дамжуулаад ингээд орон сууцч болох ажил явж ийн л гэж яриад байгаа шүү. Үндсэндээ тэр 12-аас 16 оны одоо ардсан намын үед санаачилсан Улаанбаатар хот бол зөвхөн энэ одоо Сүхбаатарын талбай тойрсон төв байна. Энэ төвийг 8 дэд төвтэй болгоё гэд. Тэгээ Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлээр Сэлб, Баян Хөшөө дэд төвүүдийн ажил эхэлсэн. Үндсэндээ 8 төв баригдах ёстой байсан. Харамсалтай нь Монгол улс газрын харилцааны менежментийн алдаа болоод газар чөлөөлтийн ажил ороод туссан. Газар чөлөөлтийн ажил нь орооцсон учраас тэнд баригдах хэрэгтэй байсан нөгөө нийтийн орон сууц, барилга байгууламж, нийтийн дэд бүтцийн ажил нь гацсан байхгүй юу? Тэгэнгүүт нь 10 ажил айлын одоо 3 7 зөвшөөрөөд 3 зөвшөөрөхгүй шууд булаагаад авна гэдэг юм хууль батлуулчлаа шүү дээ. Хууль батлуулсан. Энэ бол хувийн өмчт хандж байгаа маш бүдүүлэх хууль. Энэ хууль бол мэдээж шинэ улсын хурлын бүрэлдэхүүн дээр өөрчлөгдөх баха гэж бодож байна. Өөрчлөгдөх баха гэж бодож байна. Тэгэхээр одоо зөвшөөрөхгүй байгаа 3 айлтай магадгүй ингээд зөвшөөрсөж тохироод тодорхой хэмжээгээр үнийн санал хэлээд тэр газрын мөн тэр өмчийн одоо үнэлээд худалдаж авах тийм боломж бас байгалах гэж хараад байна л та. Та бүхэн мэдж байгаа шүү дээ, Японы Наритогийн буудлууд дээр байдаг байшин одоо их өмнөд хөршийн хятадын хурдны зам донд үүдсэн нэг айл.
бидний хэлээр байгаа арчил өндөр хөгжөөгүй улс оронт хүртэл хувийн өмчит хүндрэлтэй ханддаг. Тэгэхээр өнөөдөр Улаанбаатар хот ер нь монголчуудын хамгийн том өмч хөрөнгө юу вэ гэхээр одоо энэ хүмүүсийн одоо өмчилж байгаа газар. Энэ газараа эргэлтэнд оруулж тэр хүн чинь орон байрныхаа нөхцөлийг сайжруулах хүсэлтэй байгаа байхгүй юу? Тийм учраас энийг бол булааж авч ерөөсө болохгүй. Энэ бол маш буруу шийдвэр гэж би хувьд харж байгаа. Энэ шийдвэр бол өөрчлөгдөх хаа гэж бодож байгаа. За тэгээд нийтийн тээвэр дээр та бүгд мэдж байгаа. Тэнгэрийн тойрог гэдэг нэг төсөл ярьсан зогссон 8 жилийн хугацаанд дахиад нь метро ярьж исэн. Тэгээд дүүжин тээвэр 2021 онд ашиглалтанд орно гэдээ олон удаа шав тавьсан байдаг зогссон. Энэ 8 жилийн хугацаанд 5 дугаар цахилгаан станц асуудал шийдэгдээгүй. Энэ 8 жилийн хугацаанд ер нь бол нэг 8 жил барьсан тархны зам байгаа. Эрүүлтэй уралтай барьсан тархны зам. Гэхдээ та бүхний одоо тэр эхлүүлсэн гэдэг энэ ажлууд чинь зарим нь одоо амьдрал дээр юм уу? Эсвэл Монгол улсын хэмжээнд бас зохицохгүй тохирохгүй бас зарим нь нүд байгаад харагдаад. Би бол тэр дүүжин тээврийг дотроо нэг дэмждэггүй. Дүүжин тээврийг бол ерөөсөө би одоо 2012-16 онд бид нар санаачлаагүй. 16-аас 20 оны Улаанбаатар хотын засаг даргаар ажиллаж байсан амар сайхан санаачсан. За. Амар сайхан санаачлаад 2021 онд ашиглалтанд оруулна гээд одоо татвар төлөгчдийн мөнгөөс 22 тэрбум төгрөг бүрчгсэн байгаа төслийн нэг чинь. Одоо бол ашиглалтанд ороогүй. Тухайн үед бид нэр дүүжин тээвэр бол Монгол улс хүн тээвэрт бол тохирохгүй. Энэ бол зөвхөн аялал жуулчлалын зорилтоор байдаг зүйлээ. Энийгээ зогсоо гэдэг бичгийг олон удаа өгчсэн байхгүй. Энэ тохирохгүй. Одоо энийг бас эхлүүлэн барьна гэдэг юм яриа явж л байгаа. Тэгээд Турк улсад болсон бас нэлээд нэг юм хилээд байна шүү дээ, тий. Тий, ийм залхтай. Тэгээд өвлөн нэг хүүтэн болдог ийм хотод энэ хүн тээвэр биш ээ. Энэ аюултай тээвэр болноо. Энийг бол энэ бол шаардлагагүй гэсэн. 2013 онд метро төслийн өрчсөн тэзүүг бол Жака бол гаргасан байхгүй юу? 2013 онд. Тэгээд энэ метро төсөл нь үнэхээр эдийн засгийн хувьд бол маш их зардалтай. Газар чөлөөлтийн ажил мөлөх гарах учраас бид яах вэ гэдэг дээр бол шийдвэр гаргахгүй байжгаад Азийн хөгжлийн банкны одоо банктай хамтраад тэр тусгай замын автобус одоо байгаа зам дээр нэг лайн буюу нэг игнээ нэмээд ерөөс огт дүгжирдэггүй их багтаамж автобус явуулах нь хамгийн оновчтой юм байна гэдэг ийм шийдэл рүү орсон шүү дээ. Тэгээд энэ төслийн нэгж байгуулагдаад эхлээд явж исэн энэ ажил дахиад зогссон. Тэгээд наад төсөл чинь ер нь яг амьдрал дээр одоо бодтой хэрэгжиж чадах уу? Одоо ингээд ийм урт автобус явах хэд наазахын маневр муутай шүү дээ. Манай энэ Улаанбаатар хотын зам бол тун хэцүү шүү дээ. Тэгэхээр Улаанбаатар хотын хамгийн их түгжрэлтэй зам чинь хоёр зам дээр байдаг байхгүй юу? Хөндлөн тэнгилгийн зам буюу одоо бидний хэлж байгаа төв зам, баруун дөрвөн замаас 404 зам. Босоо тэнгилгийн зам буюу долоон буудлаас Яармаг. Энэ зам дээрх ачааллыг зөв хуваарлж чадах юм бол Улаанбаатар хотын түгжрэл тодорхой хэмжээгээр буурна. За хоёр дахь нь Улаанбаатар хот чи өөрөө цөөхөнд замтай байхгүй юу? Хүмүүс бол ингээл тууширдгийн штэ. Одоо зам нэмжвэрэ төгжөл буурахгүй гэдэг. Улаанбаатар хот бол ийм огтлцсон замын сүлжээ маш муутай хот л тоо. Тэгэхээр замын нэвтрэх чадварыг нэмэгдүүлэх ийм огтлцсон замуудыг бол нэг 100 орчим километр зам бол зайлшгүй нэмж барих шаардлагатай хот байхгүй юу? Улаанбаатар хот чи өөрөө дэлхийн хамгийн одоо хүйтэн нийслэл. Тэгээ дундуура голтой, дундуура төмөр замтай. Тэгээ ийм хоёр хуваагдсан төмөр замын уртл болон хойтл гэсэн ийм хоёр хуваагдсан. Тэгээ төмөр замаа дээгүүр нь юм уу доогуур нь гарах гэхээр сонголт их багтай. Ийм хот. Тэгэхээр ерөөсөө хотын энэ нэвтрэх чадварыг нэмэгдүүлээ, хөдөлгөөний урсгалыг сайжруулъя гэвэл нэвтрэх чадварыг нэмэгдүүлнэ. Машинаар байна уу? Явган замаар байна уу? Дугуй замаар байна хамаагүй. Тэгээ 100 км автоцам нэмж барих шаардлагатай гэж та сайн хэлжлээ. Барих зам барих тэр газар нь хаана байна? Одоо ингээд айлуудыг ингээд газарт оруулж ижил эсвэл зам барих эсвэл одоо энэ одоо байгаа замаа өргөдөх гэдэг асуудал байна. Тэгэхээр явган хүний замгүй болох гээд байгаа асуудал байна. Ер нь бидний энэ 34 жилийн хот хөгжүүлэлтийн алдаа юу байгаа вэ гэхээр нэг нэг барилгаар нь барилга барих зөвшөөрөл өгсөн тал асуудал байна. Хороололоор нь төлөвлөлтийн дагуу өгөх ёстой байсан. Энийг бол одоо Батуул даргын үе зогсоож ирсэн байхгүй. За. Ерөөсө гараад ирсэн чинь энд нэг жоохон газар байна. Энд нэг хүн байшин барьчих гэж ороод хотоос зөвшөөрөл авчдаг. Энд дахиад нэг газар байна ийм барих гэж зөвшөөрөл авчдаг. Энэ бол ямар ч төлөвлөлтгүй ширэнгөө авсан байхгүй. Тэгэхээр ингээд төлөвлөлтөөр нь сургуультай, цэцэрлэгтэй, замтай, ногоон байгууламжтай одоо ингээд авч зогсоолтой ийм өөрөөлөх юм бол төслөөр нь хороололоор нь төлөвлөлт хийгээгүй барилга барилгаар нь төлөвлөлт хийсний алдаа нь одоо ийм Улаанбаатар хот.
алдаа нь. Хоёрдугаар Улаанбаатар хотын засаг дарга гол гол шийдвэр гаргахдаа томилтгэн их алдаа. Томилтгэн. Тэр барилга байгууламжийн зөвшөөрөл олгодог ерөнхий архитектор гэж хүн байгаа. Тэр хүний хотын засаг дарга томилох нь бол их буруу. Ягаад? Үчид нэг баг болж ажиллахын тулд одоо тэр бол мэрэгчний шийдвэр гаргах уу? Санаа нийлэх үү? Мэрэгчний шийдвэр гаргах уу? За. Хотын засаг дарга бол улс төрийн манлайлал үзүүлдэг хүн. Тэгэхээр мэрэгчдийн шийдвэр гаргадаг хүнийг улс төрийн одоо өнгө аясаар ийм барилгын зөвшөөрөл олгоо гэдэг ийм одоо юу гэдгийг нөлөөлөл орох магадлал өндөр гэсэн үг л дээ. Тэгэхээр бол хотууд хөгжсөн түүх нь бол тэр ерөнхий архитектор дээр нэг бол одоо архитектуудын холбоо буюу мэрэгчлийн холбоонд томилдог, нэг бол гадаад хүн авчирдаг гэдэг байхгүй. Гадаад хүн. Ямар ч энэ улс төрөөс хамааралгүй хүмүүс. Улс төрөөс хамааралгүй төслийн нэгж Улаанбаатар хотын энэ төлөвлөлтийг хэрэгжүүлэх үйл явцыг хийх юм бол хотод зөө хөгждөг. Тэгэхгүй бол ялсан намын дарга нь гол гол шийдвэр гаргадаг мэрэгжлийн байгууллага дээр улс төрч авчраа тавьчихдаг. Энэ нь бол хэн нэгэн компани төлөөлөл эсвэл хэн нэгэн намын төлөөлөл болдог. Тийм учраас би энэ яг ингээд одоо хотод би 8 жил ажилласан хүний хувьд хэлэхэд бол энэ их буруу юм билээ. Босод хотуудын төвчдийн төвгийг харахад ч гэсэн ингээгүй юм билээ л дээ. Тэгэхээр цааш таавал энэ хуулийг өөрчлөх хэрэгтэй. Бас боловсролын тогтолцоог шинжлэх асуудал дээр та бас ер нь өөр нэгэн бодолтой байгаа ах гэж харж байна. Таны хувийн бизнес чинь бас энэ боловсролын байгууллага гэж хараад байгаа шүү дээ. Тэ бид нар яг хуу мэдээлэл технологи инженерийн чиглэлээр манай одоо сургууль бол үйл ажиллагаа явуулдаг л да. Ер нь бол энэ улс орон хөгжихийн тулд инженеруудын үүрэг бол улам их нэмэгдэж байгаа юм байна лээ. Тэр дундаа энэ технологийн инженерүүд. Тэгээд технологийн инженерүүдийн одоо хүртээмж гэх юм уу хүрэлцээ бол Монгол улсад бол олдохгүй байна. Мэргэжлийн байгууллагын судалгаагаар бол Монгол улс бол 30 мянган IT-ийн инженер хэрэгтэй гэж үзэж байгаа. Одоо бол Монголын зах зээл нь байна. Хөдөлмөрийн одоо зах зээл дээр идэвхтэй нь 3-5 мянган инженер ажиллаж байна гэж үзэж байгаа. Тийм учраас бид нэг 20 мянган одоо IT инженер бэлтгэх юм төслийг одоо гадны байгууллагуудтай хамтарч гадны сургуулиудтай хамтарч бол хийж байгаа. За энэ төсөл өөрөө бас өөр өөр улсад маш амжилттай явж байгаа төсөл байхгүй юу? Европын улсуудад маш амжилттай явдаг. 300 мянга гаруй одоо оюутантай болсон. Манай энэ төслийн хүрээнд бол Европын улсуудад бол 17 мянган амжилттай төгсөгчтэй болсон. А бид нар бол одоо Монголд бол 20 мянган амжилттай төгсөгчтэй болох ийм зорилт тавиад ажиллаж байгаа л да энэ төсөл бол. Тэр энэ ч одоо хувийн бизнес ихээс илүү олон улсын төслүүдээр та хамтарч ажилт юм байна л гэж ойлголоо. Тийм олон улсын төсөл олон улсын одоо сургууль гэж ойлгох хэрэгтэй. Сургуулийн сүлжээл гэж ойлгох хэрэгтэй. Салбарыг нь Монголд оруулж ирсэн. Тийм Монголд оруулж ирсэн гэж ойлгох юм. Тэгэхээр өнөөдөр боловсролын асуудлыг бид нар яагаад ярих хэрэгтэй вэ гэхээр Монгол хүүхэд амьдрын суугаа газраасаа болоод өөр өөр боловсрал авч байгаа. Тэгэхээр хамгийн энийг шийдэх шийдэл бол ерөөсөө л энэ цахим дэд үүсэх байхгүй юу? Өөрөлдөх юм бол нэгдүгээр сургуулийн пицкийн хичээл үнэхээр сайн байгаа бол тэр пицкийн багшийн хичээлийг бодлогоор Монгол улсын дэлхийн хаанаас ч Монгол хүүхд үзэж болох руу тавих хэрэгтэй байхгүй юу? Ингэх юм бол боловсролын нөгөө чанарын ялгаа бол багасна. Тодорхой хэмжээнд багасна. Тэгэхээр анх бол одоо нийслэл Улаанбаатар хотод би төлөөлөгч болоод баг сургууль цэцэрлэгийн цогцлбарыг бид хамтдаа байгуулсан. Тэнд ямар шийдвэр бид гаргах гэж байсан бэ гэхээр үнэхээр энэ 11-р сургуульд 23-р сургуульд 1-р сургуульд ч хүүхд төрөх гээд бас ингээд очролдөг юм байна. Тэгэхээр энэ сургуулиуд үнэхээр сайн загвар байгаа бол баян хөшөнд очиод байгуулж байгаа. Салбарын 1-р сургуулийн салбар баян хөшөнд тах. Чингэлтэй дүүргийн хайлстад байгуулж. Тэгээд энэ баг сургуулийг энэ сайн сургуулиудын салбар болгоё. Үнэхээр математикийн одоо хичээлийг сайн зааж байгаа бол тэнд очиж заагаач гэдэг ийм одоо санаачлагыг бол гаргаж ирсэн. Одоо энэ санаачлаг бол цахимаар явах бүрэн боломжтой. Цахимаар явах бүрэн боломжтой. Тэгэхээр манай сургуулийн үйл ажиллагаа бол маш энгийндээ Европт одоо хэрэгжээд үрдүн гарч байгаа тэр агуулгыг л Монгол хүмүүс хаанаас бол хаанаас ороод үзэх тэр боломжийг л олгож байгаа. Одоо танай сургууль хэд оюутантай? 1000 орчим оюутантай. 1000 орчим оюутантай. Бүгдээрээ тэгээд цахимаар юм уу, тахимаар гэд өөртөө сонгож суралцдаг. Сонгож суралцдаг. Ааха. Тэгээ бүгдээрээ IT инженер төгссөн тийм. Бакалавр гэсэн үү? IT инженер. Ер нь бакалаврын яг одоо дигри биш, бакалавртай дүүцэх хэмжээний диплом олгодог. Ааха. Бакалавртай дүүцэх хэмжээний гэхээр цаашаа өөр одоо ихтэй сургуулиудад элсэн суралцах боломж нэгднэ гэсэн үү? Боловсролын салбарт хийгдэж байгаа хоёр дахь том шинжил дэлхийд дээр явж байгаа шинжил бол одоо кредит шилжүүлэх тогтолцоо байхгүй юу? Кредит шилжүүлэх тогтолцоо. Өөрөөр хэлбэл гадны одоо томоохон сургууль Монгол улсад кредитээ боловсролын байгууллагаар дамжуулаад
тэр хүн одоо шалгалтаа өгөх юм бол өх боломжийг хангачихж байгаа хэрэг. Аа зөв зөв. Гэтэл манай боловсруулын яам бол одоо боловсруулын чанар муу байна. Сургуулийн тоог нэмэхгүй гэдэг юм. Хонх бодлого барьж шүү дээ. Тий. Гэтэл бол өөрөө боловсрал өөрөө эрүүл мэндийн үйлчлэгээтэй яг адилхан хил хязгааргүй болж байна л да. Тухайн улсын нутаг дэвсгэр мэвсгэрийг даваад тийм хил хязгааргүй болж байна. Хавтгай болж байна л да. Энэ юу юм бэ гэхээр одоо барууны сайн сургуулийн одоо салбар одоо Монгол улсад төлөөллийн газраа байгуулад тэр сургуулийнхаа тодорхой кредитийг өгөх эрхүүд нэгдэж байгаа хэрэг үү? Өгөх эрх нь нэгдэж байгаа. Цаашдаа бол олон улсын одоо эрх зүгээр энэ зохицуулагдах байх. Одоо бол зүгээр тэр хүн тэр суралцагч сураад шалгалтаа өгөх юм бол одоо Английн тэр сургуулийн байдаг юм уу? Болгарын тэр сургуулийнхаа кредитийг авчиж байгаа хэрэг үү? Тэгээд үлдсэн кредитээ тухайн сургууль дээр очоод аваад одоо бакалавр юм уу? Мастерхад дипломыг авах ийм боломжтой болчихж байна л да. Зөрүүг нь одоо өөрө тэндээ очиж сурах. Тэндээ очиод хэдэн кредитийн зөрүү. Гэтэл энд Монгол улсад яадаг вэ гэхээр боловсролын сайд бол ерөөсөө сургуулийн тоог нэмж барихгүйгээ суугаад байдаг. Гэтэл бол маш олон гадны одоо сайн сайн сургуулийн төлөөлөгчийн газрууд Монгол байгуулагдсан шүү дээ. Гэхдээ нэг юм асуудал байна. Саяхан одоо олон улсын байгууллагын хийсэн судалгаагаар өндөр төлбөртэй хувийн сургуулиудын сургалтын чанар Улсын сургуулийн одоо сургалтын чанартай харьцуулахад ерөөсөө ялгаа харагдахгүй нь илүү одоо давуу байдал харагдахгүй нь гэд. А гэтэл хот хөдөөгийн сургуулийн хооронд бол нэлээд ялгаа үүссэн байт. Гэсэн юм асуудал ярьсан. Тэгэхээр энэ өндөр төлбөртэй сургуулиудын сургалтын чанар гэдэг чинь өөрөө ер нь хоосон асуудал юм шүү гэдэг юм асуудал яригдчихэж байна л да. Маш яг харьцангуй асуулт л да. Тэгээд мэдээж би энэ дээр яг тийм ийм гэж хариулах бол шаардлагагүй гэж бодож байгаа. Эцэг эхчүүд өөрсдөө сонголт хийж байгаа шүү дээ. Эцэг эх бол өөрөө хэрэглэгч. Тийм. Хүүхдээ энэ сургууль төлбөрийн төлөө сурхнаа гэж байгаа учраас тэр хүнд бол хүндэтгэлтэй тандна. Аа эцэг эх бол би энэ хүүхдээ одоо ийм сургуульд өгнө гэдэг шийдвэр гаргаж байгаа. Яг уу ээж аамар бол тэгээд мэдээж миний хүүхэд одоо илүү сайн одоо боловсрал аваасаа гэвэл мэдээж тодорхой хэмжээгээр одоо мөнгөний төлөө сурах чинь а гэтэл яг тэр мөнгөө төлсөн хэмжээний одоо чанартай боловсрал эргээд олгож гинүү авж гинүү гэдэг дээр л асуудал үүсчихээд энэ дээр эсэргүүд бас гомдлоо. Монгол улсын одоо тэр сургалтын чанарыг үнэлдэг хөндлөнгийн байгууллага байдаг. Тэр байгууллага бол жил болгон тайлан гаргаж явах ёстой. Гаргаж явах ёстой байхгүй олон төмөнд тэрнийг нээлттэй байх ёстой. Тэгэхгүй зөвхөн олон улсын байгууллагын одоо ПИСА-гийн дүнг 4-5 жил хүлээх юм бол утгагүй. Тэгэхээр Монгол улсын боловсралын чанарыг үнэлдэг тэр хөндлөнгийн байгуулгуул нэгдүгээр энэ дүгнэлтэ гаргадаг. Хоёрдугаар энэ дүгнэлтийг илэрхийлдэг ер нь гол зүйл нь бол эсэлтийн шалгалтын оноо байдаг. Эсэлтийн шалгалтын оноо байдаг. Тэр дүнгээр тухайн сургуулийн хүүхдүүд ер нь ямар амжилт үзүүлсэн бэ гэдг нь бол харагддаг. Эцэг эхчүүд бол тэрнийг хардаг болов уу гэж бодож байна. Аа мэдээж хөдөө орон нутгийн хин ч гэсэн хүүхдүүд маш одоо дундаж оноо нь өндөртэй байдаг. Ийм аймагуд ч гэсэн байдаг л да. Энэ ер нь юу илэрхийлээд байна уу гэхээр энэ боловсролын чанар гэдэг зүйлд бол зөвхөн сургууль гэд хайх биш тухайн орон нутгийн одоо байгууллага төрийн байгууллагын менежментэд шалтгаалж байгаа гэж би хардаг хөө хүнийх хөөд. Жишээ нь одоо Дорнт аймаг хэд хэдэн удаа их өндөр оноотой төгссөн байдгийг. Тэгэд яагаад энэ өндөр оноотой төгсдөг байна гэд ингээд цааш нь ингээд аваад үцхэд аймгийнх нь иргэдийн хурал бол хүүхдүүдэд зориулсан нэмэлт дугуйлангийнх нь зардлыг баталсан байна. Нэмэлт дугуйлангийнх нь. Тэгэхээр сайн багш нар очоод хүүхдүүдэд нэмэлт дугуйлан хичээлгээр хүүхдийн оноо дундаж оноо нь дээшилж байгаа. Тэгэхээр ерөөсөө бид нэр одоо 2012-16 оны нийслэлийн иргэдийн хурал руу дахиад орох гэж байна. Юу хийсэн бэ гэхээр Монголын хүүхдийн ордны дугуйлангууд байна. Энд бол Улаанбаатар хотын хүүхдүүдийн 1% л хамрагддаг юм байна. Энэ дугуйлангийн салбар дугуйланг чинь одоо захийн хороодод нэвтрүүлээ. Баян хөшөнд авичия, хайлестро авичия гэдэг тэр багшийнхын зардлыг бид нэр өөрсдийнхөө одоо төсвүүдээр нэмээд батлаад өгчдөг байхгүй. Төсвүүдээр батлаад өгөхөр багш цалинтай. Багш цалинтай юм чи одоо өнөөдөр тэтгэвртэй гарцсан ч гэсэн маш одоо туршлагатай сайн багш байна. Юу хийж ийн нөхөр хичээлийн бус цагаар тэр ангид очоод нэмэлт дугуйлыг хичээлүүлэх юм боломж байна л да. Хүүхдүүд өөрсдөө төлөх шаардлагагүй. Хүүхдүүд төлбөр төлөх шаардлагагүй. Тэгэхээр хүүхдүүдийн сайн сайхны төлөө Монголын ирээдүйд хөрөнгө оруулъя гэвэл шат шатны иргэдийн хурлын манлайлал маш чухал шүү. Тэгэхээр орон нутгийн иргэдийн хурал нь тэр сургуулийн одоо тэр сургалтын орчинд дэмжих хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байна. Аа яг зөв. Ерөөсөө л энэ танай аймгийн хүүхдүүд одоо дундажаар дундаж оноо бусад аймагтай харьцуулахад бага байгаа бол тэр аймгийн дарга муу ажиллаж байна гэсэн үг шүү. Ерөөсөө л маш энгийн дээ. Тэгэхгүй бол одоо бид нар бүх зүйлийг ингээд боловсруулын яамыг хүлээгээл бүх зүйлийг сургуулийнхны юм ангийнхын багш даатгадаг сэтгэлгээ чи өөрөө буруу. Энийг бид нар хамтын мандал дээр шийдэх боломж байхгүй боломжтой. Энийг ихлүүлсэн бид нар.
Танай сургуулийн төлбөр одоо аль хэмжээнд нь байна? Жилийн хэдэн? Манай сургуулийн төлбөр бол нэг жилийн $1,000 орчим юм шиг байна. За, жилийн 3,500. Тийм. Монголд байгаа хамгийн хямдхан сургууль. Аа. Хамгийн хямдхан. Тэгээ ангиасаа шалтгаалаад нэмж хасагдахгүй юу? Мэдээж тэр хүн зөвхөн төлбөрөө төлөх юм бол ордог сургууль бас биш л дээ. Тэр олон улсынхаа шалгалтыг давх ёстой. А шалгалтанд тэнцчиж танаа сургуульд орох хэрэгтэй. Тэгжээж төлбөр төлөх хэрэг нэг. Эхлээд ерөөсөө хүүхдүүдэд, залуучуудад ер нь бид нар Монгол хүмүүст боломж олгох хэрэгтэй. Энэ хүн одоо ийм мэрэгжил ирээдүйтэйгээд ээж аавууд нь ятгаад нөлөөлөд тэр хүүхдэд тийм мэрэгжил эзэмшүүлэх гэдэг. Энэ бол алдаатай. Тухайн хүүхд маань энэ чиглэлээр сурах нөөц боломж байна уу гэдгийг нь бол тодорхой хэмжээний нэг туршилт хийх хэрэгтэй. Тэгэхээр бид нар бол нэг сар орчим зөвхөн одоо шалгалтын төлбөрөөр тэтгэлэг олгоод хүүхдүүдийг сургадаг. Аа. Тэгээ нэг сар орчим юм уу 45 хоног сураад шалгалт өгнө. Би цааш та IT-ийн инженер юу болох боломжтой юм уу гэдгээ шийдвэрээ гаргаал гэж хэлдэг. Тэр ч одоо хэдвэр ангиас надад гэсэн үг. 13 наснаас дээш хэдвэр ангийн хүүхдүүч байж болно. Хичээлийг хайж байгаа. Тэгэхээр тэр хүүхд ингээд нөгөө би нэг ийм мэдрэгшлтэй болно гэдэг юм мөрөөдөл нь айгуугаа жигүүрлж идэх штеп. Тийм боломж бололцоо хэр байноу гэдэг дээр бид нэг тэтгэлэг олгоод боломж олгочих идэх байхгүй. Тий. Одоо Монгол хүүхдүүд ер нь олон улсын түвшинд харьцуулахад танаа салбар сургуулийн хүүхдүүд бусад одоо оронд байгаа хүүхдүүдтэй харьцуулахад ер нь сурлагын амжилт нь ер нь аль түвшинд байна? Ер нь бүхэл хүмүүс хэлдэг штеп. Монгол хүмүүс бүх зүйлд авьяастай гэж. Хичээгээ суух юм бол авьяастай. Ер нь Монгол залуучуудын тэр одоо үндсэн нөөц оюуны чадвар бол маш өндөр шүү дээ. Тэр дундаа инженерингийн боловсрол дээр монголчууд бол их өндөр нь авдаг. Манай суур математикийн хичээл бол ер нь сайн юм байна. Гэхдээ логикийн хичээл бол баг одоо их цөөрсөн байна. Логикийн хичээл ордог багш нарын хүртээмж бага байна. Тэгэхээр логикийн хичээлийг бид нэг сайн бэлдэж бүх хүнд хүртээмжтэй гаргая гэдэг ийм бас төслийг бол эхлүүлсэн байгаа. Таны унган мэрэгжил чинь хэрэглээний математик гэсэн баха. Та тэгээд яаж яваад улс төр судлаач болчих вэ? Сүүлдээ ингээд нам улс төр лөө ороод явчих шиг болсон тий. Мэдээж хэрэглээний математик мэрэгжил өөрөө тийм амархан мэрэгжил биш л дээ. Би одоо тийм мэрэгжилтэл дуртай л хөөхтөл байсан. Тийм мэрэгжилтэд болов их хөөхт нас тийм өрөөдлөр сурахад бол аль сургууль гэсэн? Хаагаад гэдэг одоо Дэмбэрэл багшийн сургууль шүү дээ. Тий. Тий, тэр үед тэр сургууль маа чаагдсан. Тэгээ тэр чиглэлээр ажилд авдаг ажлын байр юу байдгүй юм бэ лээ. Үзээ. Тий. Хэрэглээний математикч гэдэг нь өөрөө хэрэглээний их Монголд хязгаарлагдсан мэл. Дараа нь одоо Монгол улсын их сургуулийн улс төр судлаа гэдэг өгсөн. Улс төр судлаач гэсэн бас яг ажлын байр бол байхгүй багш л болдог шүү дээ. Багш болно эсвэл одоо нэг ийм судлаач болдог. Тэгээ манай эрдэм шинжилгээний байгууллагууд ч өөрөө нэг шинжилгээ ухааны актив гэдээ бас их буруу бүтцтэй шүү дээ. Ер нь энэ шинжилгээ ухааны актив хүрээлэнгүүд бол сургуулиуд дээр байх хэрэгтэй байхгүй юу? Сургуулиуд дээр байгаад энэ шинжилгээ ухааны актив хүрээлэнгүүдийг бол татан болох хэрэгтэй гэж би бол говь өөнийхөө боддгий. Та сая шинжилгээ ухааны активыг татан буулгасан дээр гэж хэлчих шиг боллоо. Харин бүхэл улс оронд шинжилгээ ухааны актив гэдэг нь одоо тусгай статустай. Тэгээд тэр бодлогоор одоо төрийн одоо асуудал дээр энэ бодлогоор дэмжиж судалгаа хийж өгдөг тодорхой хэмжээгээр төрийн статустай ийм академик байгууллага байх ёстой гэж хараад байна л да. Ер нь яг шинжилгээ ухааны би хөрөлдөнгүүд бол яг ёстой өөр салбар салбараараа сургууль руу их сургууль руу очих ёстой. Их сургууль руугаа. Одоо улс төр судлал социологийн хүрээлэн байх юм бол одоо Монгол улсынхаа их сургууль дээр. За. Инженерингийн хүрээлэнгүүд бол энэ шинжилгээ ухааны технологийн их сургууль дээр ангаахын судалгаа хийж байгаа том лабораториуд бол энэ ангаах ухааныхаа их сургуулийг л төгсгөх хэрэгтэй. Татан буулгана гэдэг нь бол би задлана гэсэн санаа хэлж байгаа. Энэ салбар салбар дээр очоод тэгээд тэндээ судалгаа хийх юм бол нэгдүгээр хүний нөөц хэмнэ. Тэнд оюутнууд байна. Хоёрдугаар манай оюутнууд чинь бас судалгаа хийх шаардлага байгаа шүү дээ. Тэр ингээм хамтраа судалгаануудаа хийчих байхгүй юу? Тэгэхээр нэг судалгааны суурилсан сургууль гэдэг чинь ер нь энэ. А ямар шинжилгээ ухааны том судалгаа ингээд яг төрийн санхүүжилтээр тусдаа байна уу гэхээр их өндөр хөгжилтэй орнд бол мэдээж энэ томоохон одоо вирусын ч юм уу лаборатори байна. Монгол улсад бас вирусын лаборатори бас байх хэсэг нь геобиологи гэдэг их маргаан гардаг зүйл. Хоёрдугаар нь цэргийн судалгаа байдаг. Гуравдугаар нь технологийн томоохон судалгаанууд байдаг. Бусад нь бол бүгд хэрэглээ гэж үзэж байгаа. Хэглээ болох ёстой. Жан гах ухааны одоо судалгаа хийж байгаа бол эн чинь эм болоод юм уу? Ямар нэгэн витамин болоод одоо энд хэрэглэгдэх ёстой. Тэхийн тулд ингээд бизнесийн байгууллагатайгаа түншилж ингэж ажил. Бизнесийн байгууллага ч гэсэн яагаад судалгаанд өнөөдөр мөнгө зарцуулахгүй байгаа? Яагаад энэ бүх судалгааны зардлыг төр өгөх ёстой юм бэ гэдэг ийм асуулт өндөгдөж байгаа байхгүй юу? Тэгэхээр сургууль шинжилгээ ухааны хүрээлэн
хувийн хөвшил горын хамтын ажиллагаа бий болохгүй Монгол Улс. Зүгээр л шинжлэх ухааны хүрээлэн бол төр мөнгөг, төрийн өгж байгаа мөнгө бусад одоо сангаас бага байна гэж хэлээд байгаа. Энэ бол буруу хандлага гэж хэлж байгаа. Та өөрөө хүүхдүүдийнхээ боловсрол тэр анхаарч чадж байна. Танаа хүүхдүүд ер нь ямар сургуульд сурдаг вэ? Тэгэл одоо ээж аав болгоно л өөрсдөө бас тодорхой хэмжээнд анхаардаг л гэж боддог шүү дээ. Тэгж л бодож байгаа. Би зөвхөн нэг зүйл дээр л хатуу байрлаж байгаа. Хувийн улсын аль сургуульд байдаг? Улсын сургууль сурж байгаа, хувийн сургууль сурж байгаа. За. Тий. Би хувийн улсын гэж нэг бас ялгадаггүй. Аа. Ялгадаггүй. А гол асуудал бол сургуулийн чанарыг харж л өгдөг үү? Гол асуудал бол тухайн хүүхд өөрөө тийм сууд сурах л чухал. Өөрөө хичээлээ хийгээд сууд сурах. Тэр гэрийн даалгавраа одоо юу гэдгийг хийх ёстой зүйлээ заавал хин нэгээр хилүүлээд хийх биш. Өөрөө хийдэг тэр дадал зуршлыг л бий болгох нь ээж аав хамгийн чухал зүйл гэж боддог. Одоо баг том нь ямар одоо 12 дугаар ингээд өгсөн шүү дээ. Аа баг нь. Баг нь одоо 1-р анги төгсөж байна. Оо за за. 1-12 дугаар анги өгдөгд дунд нь. Дунд нь 7-р анги өгдөг. Аа тэгэхээр ер нь яг ингээд одоо баг дунд ахлах ангийн 3 одоо төлөвлөлт танаа герт байна шүү дээ. Тэгэхээр ер нь боловсролын одоо систем аль төвшөнд байгааг та хүүхдүүдээс харч байгаа байх л та тий. Ер нь гуруулаа хөр сургуул. Гуруулаа хөр сургуул. Яаж байгаа юм ч дээ. Нэг гэрийн хүүхдүүд чинь нэг сургуульд явбал одоо хүргэж өгч авахас эхлээл амар байдаг юм шүү. Нэг бодлын тийм. Гэхдээ гуруулаа өөр яг бас цаг хугацааны боломж нь ч гэсэн тэгж таарсан. Аа бас би өөрөө ч гэсэн энэ боловсролын салбар судалгаа хийж байгаа хүний хувьд харъя гэж бодсон. За. Юурын одоо бидний хэлж байгаа улсын сургууль, хувийн сургуулийн ялгаа яг юу байгаа? Би одоо энэ сайн тэр нь муу гэж үл хэлэхгүй. Сургууль болгон өөр, хүүхэд болгон өөр. Хүүхэд болгоны тэр ертөнциг л нээхэл чухал. Ээж аав ч гэсэн тэр хүслээрээ хүүхэд өөрийнхөө сонирхолтой юм хийдэг болох тэр дадлыг бий болгох айгүй чухал. Би бол ер нь ямар дүн авсан бэ гэж бол асуудаг. Үгүй ээ. Тэр бол хамгийн буруу хандлага. Ээж аав хоёр хүүхдээсээ дүн нэгтдэг. Тэгэхээр энэ бол буруу. Тэгэхээр шалгалтын дүн одоо асуух. Хүүхэд бол энэ дүнгийн төлөө явдаг сэтгэлгээ бол буруу сэтгэлгээ. За. Энэ бол хоосон тоон үнэлгээний төлөө явдаг сэтгэлгээтэй болдог. Тэгэхээр юу вэ гэхээр багштайгаа юу ярилцсан бэ гэж одоо асуугаарай гэдэг еврейгийн тэр нэг зүүр үгийг би бол их бодож авдаг. За. Еврейчүүд бол хүүхдүүдээ сайн сөх хүн болгохын тулд чи багшаасаа юу асуусан бэ гэж асуудаг юм байна л да. Аа за. Тэгэхээр хүн гэдэг зүйл хүүхэд байхасаа нээлттэй асуудаг, мэдхгүй байгаагаа хүлэн зөвшөөр сурдаг. Тэр одоо дадал зуршийг бид нар Монгол хүүхдүүд ерөөс өгөхгүй байх шиг байна. Бид юу юм бэ гэхээр л ингээд нэг тийм хиймэл дүр эсэхдэг. Оо мэдж байгаа мэдж байгаа. Тэгэл аавдаа онц авсан байвал хийдэг. Таарахын дүн авсан бол нуудаг. Тэгээ өөрийгөө хуурдаг тэр сэтгэлгээ нь Монгол хүүхдүүд сурчих гээд байгаа. Тэгэхээр нээлттэй тэр дүн гэдэг бол мэдээж чухал. Асуухаасаа ичээд байгаа юм шүү, тий. Дүнгийн цаана байдаг тэр нөгөө дадал. Мэдхгүй зүйлээ багшаасаа асуудаг, багштайгаа ярилцдаг, ангийнхантайгаа ярилцдаг тэр чадвар нь илүү чухлаа гэж би бол боддог. За хоёрдугаарт нь бол тэр хүн яг ингээд ном уншаад, ном уншдаг дүр эсгээд ингээд ном эхлүүлээд тавьж гинүү нэг номыг гүйцэд уншиж гинүү гэдгийг би хардаг. Ерөөсөө л нэг номыг гүйцэд уншаал тэр номныхаа гол санааг тэмдэглээл байгаа бол аа энэ одоо яг ном уншдаг болж байгаа юм байна. Тэрнээс бол ингээд нэг тийм ном овоолчол, номынхаа орчлыг уншаал болчдөг. Тийм дадал бол буруу дадал байдаг л да. Хүүхдүүд одоо сүүлд юу ном унших байхгүй тэгэл ингээд дэлгэцэн донтох юм хадгатал болох гэдэг юм л да. Энийнээс танаа хүүхдүүд ангид байж чадчихна уу? Энэ өөрөө бас тийм буруу зүйл биш шүү дээ. За. Энэ орчин цагт хүүхдүүд бол бидний үеэс илүү стресстэй байгаа гэдэг судалгаа байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн стрессийг тодорхой хэмжээнд одоо бууруулдаг зүйл нь бол энэ дижитал тоглоомуд гэж үзэж байгаа. Тэгэхээр бол бид нар бол хүүхдүүдэд тодорхой хэмжээнд одоо дижитал тоглоомор тоглох шууд цаг өгдөг. За чи одоо дижитал тоглоомор тоглолцоод тэгээд дараа нь одоо гэрийн даалгавраа хийх нь зөв баха гэж хэлдэг. Нөө за. Өдөрт одоо хэдэн цаг байх? Одоо хязгаар байна. Мэдээж одоо тэр бол одоо өдөр чинь тоглох ямарч боломж байхгүй шүү дээ. Тэгэхээр нэг тодорхой 10-20 минут хөөхд бол тэр дижитал тоглоомор тоглож өөрийнхөө оюун ухааныг хөгжүүлэх, магадгүй дижитал чадваруудаа хөгжүүлэх энэ боломж нь олгодог. Энийг бол 100% бол манайх бол хорддоггүй. Би зүг бурууг нэг хэлж мэдэхгүй байна. Одоо энэ телевизээр энэ гарч байгаа бол өөрөө аюулгүй тийм нийгмийн хариуцлагатай юм ярихгүй л оо ингэхэн зөв юм байна гэдээ ээж аваад бас тэгж магадгүй. Тэгэхээр би зүг бурууг нь мэдэхгүй. Гэхдээ би ингээд хүүхдүүдийн стрессийн судалгааг харахад бол энэ бол хүүхдийн стресс тайлдаг зүйл л гэж үзэж байна. Та өөр ингээд боловсролын одоо асуудлаар бизнес хийдэг хүн. Гурван хүүхдээ бас өөрөө энэ сургуулиудаар дамжуулах бодол байна уу?
өөрөөр хэлбэл энийг одоо үнэхээр чанартай гэж итгэлтэй байгаа учраас та хүүхдүүдэд энэ өөрийнхөө сургалт мэдээж манай том хүүхэд хиний шатуудад авсан. Ааха. А таны одоо том хүүхэд. Ааха. Сургалт уу? Тэгээд үнэхээр бас яг энэ IT-ийн инженер болох сонирхол багтай юм уу гэд битээр ярилцж хагаад 3 дахь шатнаас нь зогсоосон. Ааха. Сонирхолгүй юм байна те. Тэгэхээр аль чиглэлээр сонирхоод байх шиг өөр вэ нү? Манай хүн илүү бизнесийн удирдлагаа энэ чиглэлээр сонирхолтой байна л гэж бид нар ярилцсан л да. Тэгэхээр мэдээж хамгийн түрүүнд би хүүхдээ суулгаж үзэн шүү дээ. Хүүхдээ өөрөө суулгана. Бид нар чинь өөрсдөө хурдл сурж байгаа юм чинь тийм ээ. Манай одоо компани гол гол захирлууд хурдл шин төр чинь нөгөө программын хэл сурна гэдэг чинь өөрөө гоё сайхан зүйл шүү дээ. Тэгээ программын хэл сурж байгаа өөрсдөө хурдл суугаад ойр орчмынхаа бүх хүүхдүүдийг суулгаж үзэж байгаа. Тэгээд л ярилцж байгаа. Заачи шалгалтын дээр их баруун авсан байна. Ер нь юу гэж бодож байна? Чи цаашдаа яг энэ IT-ийн инженер болох сонирхол байна уу? Аа би одоо энэ үнэхээр энэ IT-ийн инженер болох надад одоо сонирхол төрөхгүй байна. Би зөндөө судалж үзлээ. Гэвэл тэгэл ярилцсан. Нийслэлийн иргэдийн уралд байхдаа та чинь нэлээд ингээл хүчтэй ширүүн тэмцэл хийгээл мэдгэдлийг л байсыг л хэвлэх нь дууддаг байсан л да. Тэг таныг би нэлээд тийм амбицтай бас их юутэй эготой юм болов уу гэж харсан шүү дээ. Одоо тэгээд тэр бол таны л тодорхой л тийм. Би одоо яг бас таны нүдээр өөрийгөө бас харахад заримдаа хүн шүү дээ тийм. Тэгэхээр хүмүүс ингээд янз бүрийн нүдээр л бидний биеийг харж байгаа юм чинь тийм. Аа сөрөг хүчин бол хяналтаа тавь гэдэг ийм үүрэг нэгэнт л нийслэлчүүд оноосоо учраас би тэр ажиллаа л хийж исэн. Энэ ажил чинь болохгүй аа. Жилэн дансаа мөрдөхгүй бол ерөнхий сайдд нь хүртэл бид нэр загтал бичдэг байсан. Хууль хэрэгжүүлгээд улсын хурлын дарагт нь хүртэл загтал бичдэг байсан. Яагаад тэгэхээр нөгөө коноп дараа цөөнх болчихно шүү дээ. Нэгэн цөөнх болчихж байгаа учраас тэр чинь бол бас хэцүү шүү дээ. Гар өргөө цөөнх болчихно. Цөөнх болоод 1000 тэнд чинь бас нэг тийм сүржигнээ тэрэг байхгүй. Тэгэхээр нөгөө хуулийг биелүүлэхийн тулд дэд чатных нь удирдлага хүртэл мэдээлэл өгдөг. Ямар ч байсан нийслэлчүүдийг шилэн дансаа мөрддөг байх хэрэгтэй. Энэ нийслэлийн татвар төлөгчдийн мөнгө үр ашигтай зарцуулагдаж гэнэ үг гэдэг дээр бид нар хамгийн гол нь хяналт тавиад иргэд бас энийг мэддэг байх хэрэгтэй гэж бодож байна. Мэдээлэлтэй байх хэрэгтэй. Ер нь бол цаашдаа хотуудыг хөгжүүлэх гэвэл иргэд төсвөө хяндаг тийм төрийн бас байгуулгаар хяналт өгөх хэрэгтэй. Иргэдийн төлөөллийг. Ерөөсөө төсвийн 1% тэр хяндаг байгуулгад нөгөөд манай төсөв зөв зарцуулагдсан байна уугүй юу? Бодлоонтой байна уугүй юу? Аудит хийлгэ. Иргэдээр өөрсдөө аудит хийлгэдэг болох хэрэгтэй. Энэ тогтолцоо руу шилжихгүй бол ерөөсөө болохгүй байлээ. Одоо яг хот харьцангуй бас ингээд төсвөө өөртөө мэддэг бас ингээд захиран зарцуулах төсвөн чинь нэлээд тэлцсэн эрх мэдэл нэмэгдсэн байна гэж хараад байгаа шүү дээ. Тэгэхээр боломж олон байгаа тийм. Хотын төсөв биднэрт одоо бидний үед ажиллаж байснаас бол хэд их нэмэгдлээ шүү дээ. Энэ нэг хотын нэг сайн дарга сайн ажиллаж байгаа юм биш. Татвар төлөх, татврын орлогоор орж ирж байгаа орлого нэмэгдэж байна л гэсэн үг. Ер нь энгийн дээр нэг зүйл хэлье. Манай эдийн засаг өсөж ийн гэдэг бол бидний өвөг дээдсийг үлдээсэн уул уурхайн нөгөө нүүрс чинь зээс алт энэний борлуулалт нэмэгдсэн байна л гэсэн үг. Хотын төсөв нэмэгдэж байна гэдэг бол татврын орлого, татвар төлөгчд маань хуулийн хүрээнд татвараа сайн төлсөн байна. Тэгэхээр одоо татвар төлж байгаа бүх хүмүүст бид нэр баярлах хэрэгтэй байхгүй юу? Харин тэр татвар төлөгч нар зориулаад бид нэр үйлчлэгээ үзүүлж чадж гэнэ үг гэдгээ байн асууж явах хэрэгтэй. Өөрсдөө. Улаанбаатар хотын төсөв дээр нэг сонин зүйл байдаг. Та нар ажиглах юм бол хүү торгуулийн орлого гэж байдаг шүү дээ. Тийш тийш. Тэр та бол одоо бүр төлөвлөсөн байдгийн биш үү? Тэр торгуулийн орлогоч одоо нэг энэ жил хэдийн би санахгүй байна. Өнгөрсөн жил бүр 90 тэрбум байсан. Тэгээ 90 тэрбум төгрөгний л одоо торгуул бүрдүүлнэ л гэсэн үг. Хин нэг заавал торгож тэр төлөвлөгөө биелнэ дээ. Тэгэхээр одоо бас энэ төсөв гэдэг чинь өөрөө их харьцангуй зүйл юм байна. Тэгээ торгуулийн орлого хүртлийн төлөвлөлдөг. Тийм тий. Өө тэр чинь одоо тухайн тохиолдлоос л болох юм биш үү? Одоо зөрчил баг байх юм бол тэр торгуулийн орлого баг л байх хэрэгтэй биш үү? Тий. Торгуулийн орлого мэдээ зөрчил байвал торгох бол мэдээж хуулийн хүрээнд байх хэрэгтэй. Зөрчил гаргахгүй бол бас ямар шагнал байх вэ гэдэг нь их ойлгомжгүй тохиолдолтой байхгүй юу? Ер нь одоо нэг зүйл ингээд та нарыг бидний ингээд нэг удирдлагын менежментээр гаргаж байгаа нэг том алдаа байгаа. Энэ ерөнхий удирдлагын философи талаасаа. Одоо энэ хууль зөрчих юм бол шийтгэх нэ гэдэг. Тийм. Одоо торгуулна, сануулна, оноог нь хасна, тийм ээ? За энэ байж болох байх. Тэгвэл хуулийн хүрээнд ажиллаж байгаа нь яах юм бэ гэдэг асуудал. Оноо нэмэгддэг. Ямар нэгэн боломж зөрчил гаргаагүй. Ямар зөрчил гараагүй бол оноо нэмэгддэг. Ямар нэгэн боломж нэмэгддэг. Энтэлт нь дэмждэг тохиолдол. Заавал багс та.
Эндэлт нь одоо шийдэг тогтолцоо байж байгаа бол эндэлт нь дэмждэг тогтолцоо заавал байх ёстой. Гэтэл бид нар яаж ийм вэхээр ерөөсөө энгүүл тэгнэ, энгүүл торгоно, дандаа ийм шийтгэлийн тогтолцоон дээр шийдвэр гаргагчдын тарих ажиллаад байгаа хэрэггүй юу? Таны харуул зөв голролд нь яаж оруулах гэж? Гүй тэгээд одоо маш энгийн шүү дээ. Манайхан ингэж бодоод байгаа. Энэ хууль батлагдсан одоо өнгөрсөн гэж боддог. Тийм боломж байхгүй. Энэ хуулийг өөрчилж болно, сайжруулж болно. Хууль гэдэг зүйл чинь өөрөө өөрчлөгдөх боломжтой зүйл. Бичээд хадцсан одоо мөнгөхийн тийм хөшөө биш шүү дээ. Тэгэхээр энэ шин парламент, энэ өнгөрсөн парламенттэр гарсан буруу хуулиудаа засаад явна л гэж бодож байгаа. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр нийслэлийн одоо тулгымцсан олон асуудлыг одоо шийдвэрлэхэд ерөн сөрөгчний зүгээс өөрсдийн гэсэн байр суурьтай байдаг юм байна. Та өөрөө бас нийслэлийн иргэдийн хуралд одоо төлөөлөгч байсан хүний хувьд бас тэр одоо боломжуудыг нь бас олж харсан юм байна. Тэгэхээр энэ асуудал дээр та бас өөрийнхөө дуу хоолойг илэрхийлж одоо бас хувийн нэмрээ оруулж ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Арчис намын үндэсний бодлогын хорооны гишүүн, устөр судлаач Баатархуу оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгчдэд баярлалаа.